Талаар ярьж байна. За, 16. Соответственно, я продолжу 3 запись, когда цаг. деньги выведутся на мой биткоин кошелек. Итак, я продолжаю биткоин свое видео. төлөвчлөө гаргаж байна. Сегодня у нас 20 число, 8:47. 20-ны өдрийн 8:47 цаг. На мой счет. В За, личном ингээд кабинете миний Club мы видим, что платеж хувийн выполнен. данс руу Мы можем это также мөнгө увидеть орсон байна. на нашей электронной почте. Нам пришло письмо За, бас о том, мэйл что дээр оплата харж байна. сделана. Энэ хүн бол Давайте еще перейдем в мой блокчейн кошелек Тэгээд для того, чтобы убедиться, мөнгө яаж гаргасан вэ? Блокчейн пришли на мой счет. төрөвч дээр орж байгаагийг үзэж байна. 20 числа За, 20-ны пришла сумма, которую я указывал на вывод BitClub. BitClub-аас гарсан одоо мөнгөнд дүнтэй тэнцэх биткойн ороод ирсэн байна. Так как в выходные дни компания заявки на вывод не обрабатывает. Смотрим на Амралтын өдрүүдэд бол было компани мөнгө гаргадаггүй. 28. За, энд бас нэг үзэж байна. 15 48 биткоина. 0.18 биткойныг Сразу же гаргасан байна. отмечено статусом completed, то есть За, она ингээд завершена, гүйцэтгэгдсэн байна, подтверждена. гарцсан байна. И это говорит о том, байна. что Энэ бол деньги были отправлены и успешно зачислены. Шилжүүлэгдсэн байна. Тэгээд Мы амжилттай переходим в наш биткоин кошелек на блокчейне и проверим эту транзакцию. За, тэгээд энэ гүйлгээг шалгая гэж байна. Блокчейн дээр орж байгаа шиг байна. Последняя. Пришла она у нас 1 декабря, 10:36 вечера. Яг нөгөө шилжүүлсэн өдөр нь.